나 친구르니 데리기 환디 아이폰이 들고 먼 것을 보는데 왁튼 몸에 힘이 치게 하나 탄 휘가 이 핵임제가 이년 몽골로 걸어오르나 앵게산 착타 몽골라 조디 소시게 Ханаж чадахгүй манж хэддээ. Хар сүнсийг таллаа. Хангал морины туурайгаар Монгол шороогоо тамглана. Халахын ирчүүдийн ухаагаар өвөг дээдсэн сэрэ. Хэлсэн үгнээсээ няцвас. Нүд минь хурхаад ширэг. Хэтийн зорилгоосоо няцвас. Халуун цусны зарцаг. Гинжнээсээ салтгүй бол гавлыг чинь хаа гадж үйтэн зүрхий чинь амьдаар чи сухланда. Би Монгоня.